Уучлаарай, сайн байцгаана уу? Та хоёроос би нэг багахан хэмжээний зүйл асууж болох уу? Сайн байцгаана уу? Би Монгол Улсын гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа Бүгд найрамдах Солонгос улс дахь хөдөлмөр нийгмийн хамгааллын үйлчилгээний төвийн хөдөлмөрийн харилцаа хариуцсан мэргэжилтэн байгаамаа, ажилтан байгаа юм. Та бүхэн манай төвийн талаарх мэдээ мэдээллийг мэдэх үү? Манай төвийн байдаг гэдгийг. Бага зэрэг сайн бол Сонсч ирсэн. За, тэгвэл энэ манай танилцуулга байгаа. Манай байгууллагын, манай төвийн танилцуулга байгаа юм. Манай төв нь хөдөлмөрийн харилцаа болон нийгмийн даатгал гэсэн тастай үйл ажиллагаагаа эрхэлдэг. Энэ Монгол улсын иргэд маань Солонгос улсад хөдөлмөрийн харилцаа одоо харилцаа нь ингээд зөрчигдсөн тохиолдолд бид нар бүх асуудлыг шийдвэрлэж өгдөг байгаа. Мөн манай нийгмийн даатгалын тасаг маань Монгол дахь нийгмийн даатгалын шимтгэлийг төлөвлөх ингээд ажилладаг байгаа. Хөдөлмөрийн харилцаа та хэд нарт ямар нэгэн байдлаар юм тулгарч ирсэн үү? Тэр за. Ер нь бол ингээд одоо л өмнө ингээд ажиллаж исэн газраасаа би нөгөө нэг гэнэт хувийн эрүүл мэндийн шалтгаан гараад гарсан. За. 5 төгрөгийн зогчууд ингээд нэг буудалд ажиллаж байгаа. Тэгээ гарсан чинь гэнэт гарсан гэдэг шалтгаанаар цалингийн маань одоо хүртэл өгөөгүй байгаа. Одоо бараг 20 хоног. За. Тэгвэл энэ манай хөдөлмөрийн харилцааны тасгийн утасны дугаараар та ийшээ холбогдоод бүх мэдээлэл өгөөд, таны өгсөн мэдээллийн дагуу манай ажилтнууд таны асуудлыг бүгднийг шийдвэрлээд өгөх болно. Бид нар төрийн үйлчилгээг энд ажиллаж амьдарч байгаа монгол иргэддээ үнэ төлбөргүйгээр хүргэж ажилладаг байгаа шүү. Төрийн үйлчилгээг бид нар үзүүлдэг байна. Баярлалаа. За, баярлалаа.